Үнхий Жомнууд гэрэлд гарахаараа яаж сандарч гүйлддэг вэ? Яг л тийм юм болцоож байна. Өвчин тал дараагч бузар хогнуудыг үүр нохоноос нөхөн гаргаж устгах гэхээр тал талт ийш таран зогтдөг шиг ялыг нь үлээлгэж ясыг нь цайлгахаар шүүх хуулийн байгууллагад ажиллаа хийж эхлэхээр хулгай мөртөө хөгшин төгсгүүд гэрэлд гарсан Жомнуучиг учраа олохгүй өмөлдөж байна. Тэдний эцсийн оролдох байр нь их хурл эцсийн ганц арга нь хэвлэлд яриа өгч өрөвдүүлэх тактик болоод байна. Цагтаа тэд төрийн цагдаа тушаал өгөн ард түмэн рүүгээ гал нээл гэж байлаа. Цагтаа тэд жагсаалт цуглаа хийсэн залуусыг төрийн цагдаагаар тараалган баха хангаж явлаа. Залуудаа зөв явсан бол өдөрсөн хойноо өмхий жоом шиг ингэж сандарч гүйлдэхгүй л байлаа. Хулгайч хүн хизээ ямагт айцтай явдаг. Тэрэл тавлан гараа тэд үүрээ олохгүй сандчиж үнний гэрлээс дэлтчиж харанхуй юмхор шигдэн ханны цаагуур шурхахыг оролдоцгоож байна. Өдөрсөн хойноо хулгай дөврийн хэрэг байцаагдаж үлдсэн насаа торны цаана өнгөрөх гэдэг юутай гашин хувь тавлан бэ? Хийсэн хэрэг үлдсэн өвлөн тэднийг наранд биш шоронд ясаа тавих тавлан оноож байна. Эдгээр зүнгүүд үлдсэн насаа шоронд өнгөрөөж өмхөрсөн ясаа торны цаана болуулна. Тэр нэг их утгагүй үйлс. Шүүхийн тогтоол хуулийн дагуу батлагдаж торттой хашааны зэвтэй цоож тас хийлээ л бол тэд удаан амд явахгүй. Хулгай мөнгөөр тансаг амьдраа сурчсан хүүшиж өгөршсөн зовлогтой энэ хэдэн зүнэг ядаж ганц бүтэн жил шоронд тэсэх болов уу? Үгүй л бах. Нэг сонсоход харваад өд болж байл гихвц муу юм заавал нэгэлтэй байдаг. Тэр тусмаа ард түмэндээ хар буруу сансан хүний тавилан хизээч сайн байгаагүй. Өөрөө биш гэлээ үр хүүхэд нь тэрнийх нь горыг амсна. Энэ бол хууль, энэ бол тавилан.